Бид мэдээллийг төв талбайгаас бэлтгэн өргөж байна. Өнөөдөр Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо үүс үүснээ 106 жилийн дохиож байгаа бөгөөд өдөрлөгтэй холбоотойгоор эрүүл мэндийн даатгалын ерхий газраас мэдээллийг тодорхойлж байна. Танд өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр танай байгууллагын зүгээс өнөөдөр энэ өдөрлөг дээр яг ямар үйл ажиллагаагаар оролцож байна? За тэгэхээр манай эрүүл мэндийн даатгалын ерхий газраас өнөөдрийн үйл ажиллагаанд бол бас нэлээд ач холбогдол өгөөд за яг иргэн даатгуулагчдаа эрүүл мэндийн даатгалын бас нэлээд хэдэн олон төрлийн үйлчилгээндийг хүргэж байгаа. За тухайлбал одоо энд одоо ирж үйлчлүүлснээр бол эрүүл мэндийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээгээ тий өөрийнхөө одоо эргээсрийн дугаарыг хилээд хийх боломжтой. Мөн одоо шимтгэлийн дутуу байгаа хүмүүсийг бол шимтгэлийг нь одоо газар дээр нь ингэж төлөвлөж эмнэлгийн тусламж үйлчилгээ авахын боломжоор ингэж хангаж байгаамаа. За тэгэхээр эрүүл мэндийн даатгалын одоо хуульд бол 2020 оноос бол өөрчлөлт орсон. За үүнтэй холбоотойгоор бол эрүүл мэндийн даатгал маань бол иргэн даатгуулагчийнхаа одоо тий амь насыг аврах эрүүл мэндээс үүдэлээ санхүүгийн эрсдлээс хамгаалах зорилгоор бол даатгалын сангаас бол нэлээд одоо олон тусламж үйлчилгээнүүдийг бас ингээд санхүүжүүлж ажиллаж байгаамаа. Тэгээд энэ арга хэмжээ өнөөдрийн турш үргэлжлэн тэгэхээр даатгуулагч та бүхэн Сүхбаатарын талбай дээрээ эрүүл мэндийн даатгалын ерхий газрын одоо 23 дугаар асарт ирээд эрүүл мэндийн даатгалын одоо шимтгэлээ төлснөөр эрүүл мэндийн даатгалын сангаас ямар тусламж үйлчилгээ хідээс хэдэн хувийн хөнгөлөлтөд өнөр авах боломжтой. Зам эрүүл мэндийн даатгалын сангаас 100% хөнгөлөлт бүргүү даадаг одоо энэ зүрх судасны чихрийн шижин одоо энэ даралт бууруулах зэрэг одоо эмийн талаар гэх юм маш олон төрлийн талаарх одоо мэдээллийг эндээс авах бүрэн гэж боломжоор бид нар гэж хангаж ажиллаж байгаамаа. Сүүлийн үед ер нь иргэдийн мандад эрүүл мэндийн даатгалтай холбоотой ямар асуудлууд зөнхөлж тулгамдж байна вэ те? Эдгээр асуудлыг шийдвэрлэхэд бол яг яаж ажиллаж байгаа вэ? За тэгэхээр сүүлийн үед бол одоо эрүүл мэндийн даатгалын одоо эрүүл мэндийн даатгалын үндсийн зөвлөлөөс болоод ийм 5 тогтоолдод өөрчлөлт орсон. За үүнтэй холбоотойгоор бол өөрчлөлт орсон тогтоолуудыг бид нар бас даатгуулагч иргэд болон гэрээт бүх эрүүл мэндийн байгууллагуудаа мэдээлэл өгөх зорилгоор бол бас эрчимтэй бас шуурхай ажиллаж байгаа. За сүүлд бол одоо энэ зардлын төлбөрийг хариуцахын 8 дугаар тогтоолд бол бас нэлээд хэдэн өөрчлөлтүүд орсон байгаа. Ер нь бол хуучин болно хүмүүс маань яг эрүүл мэндэ үзүүлэх гэжтэй дандаа нэг байр байшингаа заргач гэдэг юм уу бас энэ эдийн засгийн эрсдэлд ордог байсан энэ асуудлууд аль болохоор одоо иргэний карманаас маш бага мөнгө гарч байгаа. За мөн одоо энэ сүүлийн үед бас энэ 13 аатай холбоотой энэ асуудлыг бас иргэд нэлээд одоо шүүмжилтэй хандж байгаа. За энэ дээр бол манай эрүүл мэндийн даатгалын ерхий газраас бол эрүүл мэндийн сайдын одоо А813 буюу одоо шатлал хооронд өгчтөн илгээгдсэн одоо энэ журмыг бас ингэж баримталж ингэж ажилтдаг байгаа.